За, юу гэж манайх анги өндөр Amnesia The Dark Descent гэдэг тоглоом тоглоцгоо. Тэгэхээр энэ би нэг аимшиг тоглоом тоглож үзээгүй л дээ. Нэг аимшиг тоглоом тоглолтгүй л дээ. Гэхдээ яах вэ? Нэг удаа та нарыг бодоод тоглолчих. Та нарыг аимшиг тоглоом дуртай хаа. Don't forget, some things mustn't be forgotten. The shadow hunting me. I must hurry. My name is Daniel. I live in London at Mayfair. Намайг Daniel гэдгээ. Crazy. Don't forget. Don't forget. I must stop him. Focus. Тэрийг зогсоох хэрэгтэй гэнэ. Хэнийг зогсоох вэ? I am Daniel. Би бол Daniel. Юу яач. Барон чинь Momento respinado de journal. Follow the liquid trail and find its source. Jet. Энэ юм сценар. Note алгаа. Мэмэн энийг ингэж авах юм л та. Энэ дээр дурч. Би энийг асаач болох. Энэ барьж болох юм. Эцэг ягаан өнгөтэй. Ягаан өнгөтэй юм би. Юу болоод. Ягаан өнгөтэй юм би. Бүлний мөрийг дагаж явах нь шүү дээ. Бүү. Ар дээр дарж шиднэг юм. Энэ шидэ. Right mouse. Hold down R. Ингэж хөдлөж болох юм шиг. Ингэж хийх юм шүү дээ. Өндөр хэрэг менежер хэнийг дайрах юм бол энэ сандлыг шийдэх. Left mouse, press right mouse, throw the door open or shut. Nope. Хурдан онгойлохыг хүсч явлаа. Баруун дээр дарах юм шиг. Юу догроод. Шинэ өрт хавдаг гэдэг. God damn, аимшиг тоглож үз. Юу? Юусэн. Энд ягаан өнгөтэй хөдөлний өрөг дагаад явах хэрэгтэй.
Тийш нь ор гэсэн үг юм болов. Гэхдээ би өөрөө онгоц ялгаар. Орморгүй л байж. Би нэмэрх юм доргүй л. God damn it. What the hell дагж хизээш өөрөө онгоц хаалгаар орж орохгүй. Сануулах. Санамж. All the hero. The door slammed shut behind him, and he knew he would never again see the old trail. But oh fuck, I'm rotated. Би энийг авч болох уу? Witness honestly sanity. Оо чи ийм юун дотор байж болохгүй. Харахуйд байж болохгүй. Йоо. Тэг гэрэлтэй жоох. Тэмдэг хагас. Оо харахгүй гэж болдоггүй юм те. Oh my god. Fuck. Тэмдэг юу яаж хийх вэ? Нэг өөр юм байна. Нөт авчлахгүй. Really? Энэ замынхан дагуул. Амар салхитай. Лантер гин лифт дээрээ дарна. Инвентори. Тав дээр даас инвентори. Health зүгээр энэ sanity. Толгой эргэлттэй байна. Энэ юу? Oil. Окей. Гэрэлтэй явна. Гэрлээ онтрооч. Энд гэрэлтэй байх шиг. Нүрнийсэн. Энд тогтчихлаа. Эндээс юм болчихлоо. Энэ нөгөө хэндлнүүдийг бид нэр ингээ асаад юм байна л та. Миний хэд бол одоох асаах шаардлага байна. So 19th of August, 1839. I wish I could ask how much you remember. I don't know if there will be anything left after I consume this drink. Don't be afraid, Daniel. I can't tell you why, but know this. I choose to forget. Try to find comfort and strength in that fact. There is a purpose. You are my final effort to put things right. God willing, the name Alexander of Brandenburg still invokes bitter anger in you. If not, this will sound horrible. Go to the inner sanctum, find Alexander, and kill him. His body is old and weak, and yours, young and strong. He will be no match for you. One last thing. A shadow is following you. It's a living nightmare, breaking down reality.
I have tried everything, and there is no way to fight back. You need to escape it as long as you can. Redeem us both, Daniel. Descend into the darkness where Alexander waits and murder him. Your former self, Daniel. What the fuck вэ? Би өөрөө битсэн болж таарах гэдэг чинь тийм. Энэ Александр гэдэг гарыг аал гинэ. Тэгэнгүүтээ чамаа үргэлж нөгөө сүүдэр дагаж явж байгаа. Тэгэнгүүт сүүдрээс зогтох ямар ч арга байхгүй гэж л байна л да. Би сүүдрээс зогтох аргыг утсан гэж. Ойгоо цаалгаа шүү. Гэтэ яаж дарна гэлээ. Аарл. Эн дээрээ дарч байна. Хаашим авчих юм. Inner Sanctum гэдэг рүү авчих юм. Тэгээд Александр гэдэг гарыг хаалтчих. Энэний саал авчих юм. Бидмээ толж байна. Хурдах шиг л доосгоор биш. Багам нэг бодлож байна. Жи дээрээ даа. Жи дээр ирсэн. Alexander, is it inside the castle? In a manner of speaking. Come, bring the lamp. You've been to the refinery, have you not? I don't believe I have. Is it connected to the... what did you call it? The inner sanctum. My most precious chamber, Daniel. And it lies well beyond the refinery. In fact, it lies beneath the very stone of Brennenburg. Ийшэл Александр гэсэн шиг. Түлтэй үжиж юм. Монголгоо. Цагаан руу тэр багц нь олох гээд байна. Ийш нь ийцээ. Oh my fucking god. Oh, nice. Oh, nice. Гарч болохгүй байна. Fuck. Дэшинэл гараад. Вишний явах зам биш. Вишний хамгийн сүүлд нь вишний явчихсан. Лаборатори л орж. Лаборатори дотор бас юу гэж магадгүй те. Багаж хийж магадгүй тэр мохоо олон ямиг арилгах. Гэрлэг босооч. Нэгэн балгас уссан газар юм да. The fuck? This shouldn't be. Энд юу байна вэ харагдах тийм ч хасаа. Очлох.
Юу чимээд байна? Oh my god. There should be more coop rats. Let me see. And one part aqua force. За би төрчлөө юу их үү? Some sort of organic tissue blocks the fat. Can it be so good? За би энэ дээр юм үзье да. Яагаад чичрээд? Асаачдаг. Нэксч. Чичирч байна. Би энэ юм хийх юм шиг байна. Found different chemicals need to continue. This is a good шийдэл. God damn. Гараад өгөөч. Ой, энэ юм шүү дээ. Aqua Fortis. За би нэг юм авчлаа шиг chemical food. Энэ юу вэ? Tinderbox. Чичирхэг байлаас. Оо. Нэг хүн бичил байна л да би чам руу очноо хайрт байна гэсэн. Тийм их бичил байна л да. Би амар муу зүйл хийжсэн ч гэсэн хамаагүй чам руу очноо. За 4 different дөрөв би ихлээр нэг л олцсон байгаа юм. Wine cellar руу очсон гэж магадгүй. Хими элементүүд. Ինչ болох вэ? Nice. Tinderbox. Tinderbox. Ямар юу доотой.
Юу болоод байна? Тэр дээр дуурсан. Эмхтэй дуурсан болох. Биш юм очиж үзье дээ. Архив л очихгүй. Юу дуурсан бэ? Хаан дуурсан бэл. Юунд буцаад юу руу очтой. Тийшээ дуурсан бэл. Заас. Аа 50 ажлыг чинь хэрэгтэй. This it's locked and it will not open without the key. Fuck, дэлгүүр олох хэрэгтэй. Дэшээ гараа таа. Дэшээ очсон. Архив руу орчихсон. Архив руу бүр орлоо. Орсон шиг санагдав. May 1839. The unflinching African sun has continued to plague our expedition, making it impossible to dig until dusk. How Professor Herbert managed to find the location in these vast plains of nothingness remains a mystery to me. When I asked him about the tomb again, he told me about the legend of Tin Hanan, the mother of us all. An interesting story in its own right, but later that evening, we uncovered a passage beneath the dunes leading to a sand-covered stone structure. The professor was confident it was the tomb we sought and ordered the others to clear the way late into the dark, cold night. Tomorrow, I shall lead the men into the ancient structure, hoping to reach the burial chamber. No matter what the professor is keeping from me, the dig should yield something interesting to take back to London and the British Museum. Нэг бонхонлол орох тухай яриад байна л та. Би бүгдийг томорч бичүүлээ. Ямар залхачих вэ? Каталог. Энэ камер. Дэлгүүр олох хэрэгтэй. Энэ сондлыг олох. Энэ хаалга гэсэн шүү дээ. Шинэ орж болохгүй. Йоо. Хараа. Хаасаагүй юм дураад нэр.
асууч. Ийм дөрөвнөд бид орно. Самталтай шүү би. Бүх гэрлээ насаамар. Oh my god. Би нэг эвдлэхсгүйсэн. The fuck was that? "17th of May, 1839. My hands tremble as I write. I feel a need to document my tribulation, for I fear that my memory will fail me if I linger. Today, I took some men and ventured into the dark, ancient passage we uncovered. Our torches burned faintly in the murky air as we slowly made our way underground. The men were superstitious and fearful. They argued loudly, and I felt their strange language getting to me. I mustered my strength and yelled at them to continue down the slopes and broken steps. The crudely carved passage confused me. It looked much older than the 4th century structure we had expected. The twisting path emerged into a great antechamber. The walls were lined with statues unlike any I'd ever seen. Despite their unearthly quality, I felt a strange familiarity toward them, which haunts me still. At the far end of the chamber, a great slab of stone sealed off whatever lay ahead. I gave the order to raise it, and as I was trapped. Нэг юм л орсон чинь хүмүүстэй хэдэн хүмүүстэй хамт орсон чинь гэрэл мэрэл нь алга болоод нөгөө хүмүүс нь баруун хоорондоо хэрэлдэж мэрэлдэж байсан юм л дээ. Би баруун галзуурах шахсан багсан. Тиймэрхүү юм ирж. Өнөр институтээр болоод. Цам цагаан цам зэрэггүй. Энэ асууж болохгүй юм. Оо. Би нэг төр онгоолох гэж. Oh my god. Fuck. Түлхэд онгоолох байсан юм шүү дээ. Дааш нэг гэд орлож чадахгүйсэн. Ингэж түлээ. Хараал идэв. Гişиг болгонд эргүй эргүй чимээ гараад. Ойлгоод баг. Тэгвэл төлхөр юм. Тасаа. Асаач идэх. Энэ юу? Энд юу би яах гэж ирсэн юм бэ? Юу ч хэрэггүй ирсэн. Лок. Ой, гомроо тэрийг нэг үзлээ. Үчлээ. Тэний шин орж цаа одоо тийш нь яваа. Шалгаа дээр. Цус шүү дээ. Бабины тоглооморгүй. Тэнд нэг гэрэл.
Much of the castle is old and hasn't been tended to for centuries. When the shadow arrives, it won't take long until things start falling apart. We're just buying time anyway. Let's do what we can. There isn't much to be done about the walls. We should reinforce weak structures. The ground will tremble and there's a risk everything will cave in on us, especially downstairs. Here, and there. Let's get the servants working on it. Газрын зураг л биш. Oh my god. Тэрний түлхүүр шиг нь хаанаас болох юм бол тоо. 30 минут. Манайхаа ингээд энэ эпизодод дуусгацгаая заяа. Oof. Fuck юм аа. Хэрвээ та нар илүү их аимшигын тоглоом үзэх хүсчихвэл лайк дараарай, subscribe хийгээрэй. Дараагийн эпизод уулзлаа. Түр баярлалаа.